За тэгэхээр бас гадаад харилцааны сайдын тайланг сонслоо. Ер нь өнгөрсөн хугацаанд бол ер нь олон улсын байдал маш эгзэгтэй байсан. Улс орнууд одоо тал талд янз бүрийн одоо байр суурь баримталж өөрсдийнхөө одоо бодлогыг дагахыг одоо улс орнуудад уриалсан шахсан иймэрхүү бас их хүнд эгзэгтэй үе байсан. Гэвч одоо гадаад харилцааны сайд би батцэг сайдыг бол энэ дээр бас эмгтэй улс төрчийн үед энэ эгзэгтэй үед асуудлыг бас хэвтээхэн одоо зохицуулаад Монгол улс ямар ч байсан энэ Азийн цээжинд байгаа арчилсан орон гэдгээ бас нэг сайхан аваад үлдэж чадлаа л гэж бас би батцэг сайдд бол бас талархаж явж байна. Ер нь нэг тийм эвтээхэн их олон олон айлчлаас улсын нэр хүндийг бас нэг эвтээхэн аваад гарчудаа л гэж баярлцууж байна. За энэ өнөөдрийн асуудалтай холбоотой асуудал дээр нэгдлийг онцолж л одоо хэлмэлмээр байна. За бид бол энэ нээлттэй улс нээлттэй бодлого явуулнаа гэчихсэн. За хүмүүсийг уриад авчираад гэж болж байна. За одоо солонгосод визгүй болчлоо. За тэгээд ирээд асуудлууд маш их байна. Одоо би сая хэд хэдэн бас гадны хүмүүстэй уулзлаа. Уу танаад очиж болж байна. Танаах руу очиход чинь ойрын зайд тэрний билетүүд нь маш үнэтэй байна гэдэг асуудал ярьдаг. Энэ билетүүд чи хизээ хямдрах вэ гэсэн. За харьцангуй бас ч гэж олон онгоц нисээд өрсөлдөөн гараад билетийн үн харьцангуй бас нэг өгчлүүдээс гайгүй болчихсон. Тэгэхээр энэ агаарын замын либералчл, тээврийн либералчлыг бол бас би амжилттайсаа хийгээд эхэлж байна уу гэж харж байгаа. Энийг улам одоо сайн болох хэвээр, улам нээлттэй болох хэвээр. За тэгэд ирчлэрээ дотоодод нислэгүүд олддгүй. Одоо миний таньдаг солонгос хүн өчгдөрдөг чинь би найзуудад дагуулж очичоод 3 цаг нисээд Монголд очичоод би хөвсгөл явъяхаар би 10 цаг явах болдгоо. Би тэр цөөхөн хоногийнхоо 2 өдрийг зөвхөн хөвсгөлд явах зам зарцуулж байна. Тэгэхээр одоо энэ дотоодын онгоцууд нисэх барих үе чинь болоогүй юу? Энэ ажил чинь ямар шүү одоо хэмжээнд байна вэ? Ер нь одоо энэ зунаас бид нар олон олон хүмүүс хүрээд ирдэг. Тэр хөдөө орон нутг руу жижиг онгоцууд нисэх ийм боломжууд бол байна уу? Энэ талаар хамгийн их гол асуудал бол зангилаа энэ байгаа. За дээрэс нь энэ хүмүүс ирээд танаад очиод үзэх юм их ховор байдаг л гэдгийг. Үзэх юм их ховор. Яг хүүхдтэй жуулчин ирээд бол хийх юм алгаа л гэдэг. Тэгэхээр энэ чиглэлээр одоо ер нь бодож байгаа ажлууд юу гэдэг юм бол за жуулчны компаниуд бол сая нь ковидос болоод маш олон компаниуд хаалгаа барьсан, дампуурсан, хүнд байдалд орсон. Тэгэхээр энийг төрөөс одоо яг энэ аялал жуулчлалд дэмжих хүрээнд хөнгөлтөө зээлийг нь одоо олгож өгмөр санагдтээ. Бид нар бол төр эсвэл бизнесийн булаагаад байдаг, эсвэл ингээд бүр хайчдаг шүү дээ. Тэгэхээр энэ хүмүүсийг зүгээр хөнгөлтөө зээлээр л дэмжиж өг энэ одоо чухал ажлыг хийх гэж байна уу гэсэн ийм зүйл байна. За дээрэс нь энэ дотоодын аялал жуулчлалыг бол бас нэлээд дэмжих хэрэгтэй. Тоотдоо монголчууд аялах гэхээр бараг гадаад явсан хямд байна шүү дээ гэж хүмүүс ярьж байна шүү дээ. Одоо Тайланд, Вьетнам руу явсан бараг хямд болж байна гэж ярьж байна. Тэгэхээр энэ бүхний одоо учиг утгын тайлаад энэ чиглэлээр яг юу хийх гэж байна вэ? За сүүлийн асуулт соёлын яамнаас асуумаар байна. Энэ манай зураачдын бүтээлийг гадаадад одоо нэлээд сурталчилж байгаа. Өчигдөр Солонгост бас хэсэг зураачдын бүтээл оцсон гэж байна. Энд гэхдээ бидэрт нэг л юм одоо мэдрэгдэхгүй байгаа болох энэ одоо цаагаараа хийх явд юм бол энэ чиглэлээр ер нь ямар ажлууд төлөвлөж байна вэ? Манай одоо зураачдын бүтээл бол маш сайн зарагдаад байгаа шүү дээ. Тэгэхээр энийг нь дэмжсэн ийм одоо экспонууд хэр хийж байна? Төрөөс одоо яг бодлогоор энэ зураачтай яаж дэмжиэд байна? Цааг хариулга. Най. За одоо тарилсан сайд батцаг хариулна най. За адантай гүшүүнд баярлалаа. За адантай гүшүүний асуултанд хариулъя. Аялал жуулчлалыг сурчлах чиглэл болгон зарсантай холбогдуулан засгийн газар дээр цогц зарга хэмжээнүүдийг авсан төлөвлөснийхаа дагуу нийлээд ажлууд хийгдчихэж байгаа. За агаарын харилцааны тухай хэлэлцээрийг бол бид нэр их олон оронтой ярьж ирсэн. Энэ жилийн хувьд бол бас чамлахааргүй амжилттай бид нар Америк нэгдсэн улстай байгуулсан Катарт 6-аар бэлэн болсон байгаа. За Катар улстай байгуулсан байгаа. За Узбек болон бусад одоо нийлээд олон орнуудтай олон жил ярьсан хэлэлцээрүүд бол одоо ингээд төрөвчөөсөө за зарим хэлцээрүүд одоо өндөр дээд хэмжээний айлчлалын үеэр зургатахаар бэлтгэгдэж байгаа. Цаашдаа илүү одоо
энэ чиглэлээр идэвхтэй ажиллах юм бодлогыг барьж байгаа. За дотоод нислэгийн хувьд бол би зам тээврийн сайдыг бас хариулах байх гэж бодож байна. За дотоодын нислэгүүдийн талаар бол яригдсан гол гол одоо жуулчдын очдог аймагуд, хуучин орон нутгийн одоо нисгонсны буудалтай аймагуд дээр дотоодын нислэг үүлдэх ажлыг бол шалтгаалтаа зохион байгуулахаар ирж байгаа. За бид нэр 23 онд одоо бас анх удаага олон улсын Монгол улсад зохион байгуулалт гарах хэмжээнүүдийн хөтөлбөр гэж гаргасан. За 146 арга хэмжээг бид нэр зохион байгуулж зөвхөн одоо 103 улирал аялал жуулчлалыг татах биш, жилийн туршид аялал жуулчлалыг татах, за мөн альбан аялал жуулчлалыг хөгжүүлэх энэ чиглэлээр нэлээд 7 арга хэмжээнүүдийг бүх яамдууд бол төлөвлөж гаргасан. За энэс бид нэр одоо онцгойлон 22 арга хэмжээг бол юм олон улсын зарлаа дарах хэмжээг бол зарласан байгаа. За энд наадмын өмнө жишээлбэл эдийн засгийн форумыг зохион байгуулах, за олон улсын бүсийн болон одоо олон улсын хэмжээний томоохон тэмцээний уралдаануудыг, соёлын арга хэмжээнүүдийг, за олон улсын хурлуудыг зохион байгуулах юм арга хэмжээнүүдийг авч байгаа. За олон улсын хурлууд зохион байгуулах, олон улсын байгууллагуудтай бас хамтарч одоо бүсийн хурлуудыг авах юм арга хэмжээнүүдийг энэ төлөвлөгөөнд оруулсан, нийтдээ 22 хэмжээ байгаа. За бусад соёлын дэд сайд хариул. За соёлын дэд сайд дотор хариул 81. Хатантай акшны асуултанд хариулъя. Монгол Улсын соёлын яамнаас соёлын бүтээлч үйлдвэрлэлийг хөгжүүлэх чиглэлээр бодлогын онцгой чиглэл болгон ажиллаж байгаа. За нийтдээ соёлын бүтээлч үйлдвэрлэлийн 12 салбарын дотор одоо дөрслөх урлагийн салбар, тэргүүлэх чиглэл ихнийхний одоо 6 салбар дотор явдаг. За мөн энэ шийдвэрийг 2022 онд засгийн газрын хуралдаанаар тэргүүлэх чиглэлийг батлуулан ойрын 15 жилийн төлөвлөгөө боловсруулаад ажиллаж байгаа. Түүнтэй холбоотойгоор 2022 оны 73 дугаар тогтоолоор дэлхийн хамгийн том дөрслөх урлагийн наадам болох Венецийн Биеннал болон одоо киноны наадамд Монголын уран бүтээлчдийг оролцоход альбиас засгийн газраар дэмжлэг үзүүлж оролцдог байх ийм шийдвэр гаргасан. Үүнтэй холбоотойгоор өнгөрсөн жилийн тухайд 59-р Биеннал наадамд манай мөнх цэцэг уран бүтээлчийн Гүнээс Гүнд үцгэлэн оролцож нийт 6 сарын туршид олон улсын хэвлэл мэдээлэл, урлаг судлаач, шүүмжлэгч, кураторын одоо анхаарлыг татажсан ийм өндөр үнэлгээ авсан ийм байдалтай байгаа. За дараагийн нэг жишээ болгож одоо хоёрыг хэлье. За нэгдүгээр, хоёрдох нь бол өнгөрсөн жил болсон Катар улсын Дохо хотод хөлбөмбөгийн дэлхийн аврагын үеэр мөн одоо Монголын үндэсний музей зам дөрслөх урлагийн бүтээлүүдийг танилцуулж, за энэ үзлэнгээр нийтдээ одоо 580 гаруй мянган хүн үзсэн гэсэн ийм судалгааг авсан. За 85 гэнэ бол гэшүү.